За ингээд одоо Бацсайхны Батсэнглийн одоо хүрэлцэн ирж байна. Ингээ гадаа нэрч байна. Танаа таны одоо нэвтрүүлэг одоо шууд явж байна. Оо заа. Цаарам. Цаарам гэхгүй. За. За ураач хөө. За. За ингээд одоо Цэнглийнд одоо хүрэлцэн ирж байна. Тэгээ одоо оюутан одоо Цэнгэл маань одоо яаж ч байгаа амьдарч байна. Хүрэлцэн хүрэнд ингээд амьдарч байна. За энэ ингээд ханаа болвол одоо би өөр Монгол хүчийг сонирхдаг. Тэгээд өөрийнхөө бас ингээд гараар бичсэн маань ингээд хандаа хатцсан байж байгаа. За энд бол миний унтдаг ор гэж юм. За тэр Монгол бичгэрийг юу гэж үтсэн бэ? А энэ бол 4-р сар гэж байна тий. Эхнийх нь 4-р сар тэгээд мөн хөх Тэнгэрийн босоо бичиг гэдэг чинь. За тэр нь бол миний нэр нь Батсэнгэл гэдэг. Тэгээд энэ хажуу талд нь би Монгол ирэх хүн гэдэг. За энэ бол үлэмжийн чанар гэдэг. Тэнгүүтээ эзэн бог Чингис хаан гэж жижигэр бичсэн. За Энэ юу мандат вэ? За энэ бол одоо миний Солонгост одоо оролцсон юмнуудын мандат байна. Энэ жишээ нь оюутны холбооны зүгээс одоо ингээд наадам зохион байгуулахад жишээнийд одоо мандат авч ирсэн байна. За энэ бол бас одоо оюутны зөвлөлд хэлсчээд үйл ажиллагаа зохион байгуулахад хэрэгжилж ирсэн мандат байна. За энэ бол манай сургуулийн гадаад оюутны хариуцах албанд ажиллаж байх үеийн мандат байна энд. Тэ. Office of International Affairs гэдэг тийм. Ингээд ийм их оролцож байгаа юмудаас ингэ хатгалцсан байж үтэй. За. За энэ бол ингээд ийшээгээ миний ингээд номнууд ээжтэй. Энэ одоо миний бас ингээд Солонгос хэлний бэлтгэлд одоо суралцж амжилттай төгссөн сертификатууд, дипломууд байж байна тий. Дипломууд ингээд хоёрдалт ингээд байж байна. За ингээд манай би бол өөрөө бас дорно гоё хүн. Тийм учраас бас ингээд дорныхоо хутгтийн хамтэр энергийн хэдийн бас ингээд зургийг тавьчихсан байж байна хандаа. Тэгээд миний имитг авсан зураг. За тэгээд ингээд багийн зураг ингээд хийчихдэг. За мөн ээж хатын бас их билэгддэг. Тэгээд ингээд зураг нь мэдждэг. За энд бол ингээд миний хичээл номд хэрэгэлдэг ном ингээд тавиурууд. Ийшээг ингээд харах юм бол энэ бас номнууд. За энэ дээр талд бол миний одоо зодог шуудаг малгай байна тий. Зодог шуудаг малгай. Би өөрөө бол бас наадам бол бас барилдчдаг юм. Зодог шуудаг малгайга бол үргэлж авч байна. Гадаад ч гэсэн Монголч гэсэн бол ингэж байн авч байна. За, наадамд одоо барилдаж төрүүлж яв. Аа, баг сар наадамд бол төрүүлж яс удаа бие бие. Тэгээ одоо яг эрдэм ном юм өргөөд жоохон спортоос бол хөндөрсөн. Миний одоо хөндөрсөн чиглэлээс ингэж өргөлж бол хомортой залж явдаг юм зүйл байна. Сүмэн зам бацэнгэлд уцэнгэл уцэргнэр дэвэн дэв саргач ирлээ. Дэцэрэг дэгээ орооцсон байна. Бацэнгэл арагшин барлаа хүчээлээ. Сүмэн зам бацэнгэлд давж залуу фатсүрг өвдөшөр одлоо. За сүмэн зам бацэнгэлд авах юм бол түрүүлэх юм байна. За мөрдөж мэхийн дүүцэгэд инхүйхэр наадмын хүчит үхийн барилдаанд дурнвай мүнхэр яд сүмэн зам бацэнгэл түрүүлж бацэрг үзүүрлжээ. Наадмаар хамгийн том шагнал болох үндэсний бүхийн төрөлт төрөө бүхөр Батсэнгэл. За эх хүмүүнд Батсэнгэл танаа Солонгос улсын шинжлэх ухааны хоёр наадам 2015 Монгол үндэсний байгаль баяр наадмын үндэсний бүх төрөлт хурд хүч анхаар зам байгаа дайчдын оролцож төрөө бүхөр шалгасан явдал баяр үргэлж өрмжил медаль бүгэн шагналаа шагнаж урамсуулва. Камын сургууль Монгол оюутны холбоо Батшиг. За нэг шангилыг маань 2004 оны Чүнчэн хотын авраг Батөмөр шангилыг гадуулнаа. За энэ жил бас ажлын амттай болоод бас амжаагүй
Аш дүрлдэх гэсэн. За, цангаа дараах гэвэ. Бас зарим нэг гайхаад өч магадгүй байх нөө. Амар ингэж хараад байгаа юм шиг. Үнэхээр ингэж байгаа юм шиг. Аадмд одоо оролцож одоо бас төрүүлээ. Үнсээ бүхээр одоо нэгдүгээр хайранд орлоо. За, сэтгэлээсээ болцвол. За, сэтгэл хөндөр байна. Тэгээд бодож исэн зүйл бүтээсэндээ бас баяртай байна. Тэгээд өмнө нь бас нэг 2 жил бол төрөөг алдсан байсан. Тэгээд тэр хоёр төрөөнийгээ бас дүнэлт хийгээд энэ жил барилдаа наадмдаа төрүүлсэндээ их баяртай. Энэ жилийн барилдаа өмнөх жилүүдээс илүү бас их өсөлттэй боллоо. Тэгээд шүгийн бүх сондгороод 3 бүх үлдсэн. Тэгээд 3 бүх маань 20-оор барилдаад тэгээд аврага шалгасан байна. Залуучд мөнхөөс юу вэ? Би бас дундлын нэг барилдаан дээр бол бас нэлээд хүч гаргасан. Тэгээд бас их сайхан барилдаан болсон. Өнөөдрийн наадмын үйл ажиллагаанд бол бүхэн барилдаан, шагаан харваа, 3-3 сагсан дэмгийн тэмцээн. За мөн тэгээд гар барилдаан, за тэгээд тэрэгний тэмцээн, за 32 цагаан лог хин сайн тоож чадах бай гэсэн маш олон тэмцээнүүд зэрэг зохион байгуулагдсан. Хажууд нь бас манай ойд бол манд урлагийн номерууд үзүүлж нэг өдөр их сайхан тэмдэглэж өнгөрлөө Монголд байгаа юм шиг. За ингээд ардын ус бүлийн 94 жил ёо удахгүй болох ч юм. Тэгээд нийт элэг нэгт Монгол ахын дүүс та бүхэндээ баяр наадмаа сайхан тэмдэглэж өрөөлөө төгсүүлье. Энэ ондоо бас аз хиймэр ол зомгтээ дүүрэн байхыг хүсэн ёо. Сайхан надараа тав.